За өдрийн мэндийг хүргье я та нартай. За ингээд шүүхэн ерөнхий зөвлөлд ажилд орох гэж байгаа хүмүүс л ингээд сонсголоор ороо явж байна л да. За их чухал ажиллаа. Маш чухал ажил. Энэ шүүх хараат бас баах, шүүх хуулийн дагуу ажиллах, шүүх шүүгчийг одоо ажиллах боломжийг хангах. Энэ одоо зүйл та бүхний одоо хувийн нэр ихвээ. За анх одоо шүүхийн орон тооны ерөнхий зөвлөл байгуулахаас эхлээд юм идэхийн. За тэр үед одоо шүүхийн ерөнхий зөвлөлийг Лондон дөрч доктор толгойлоод Минцхан доктор хамгийн газрын дарга ажиллаад нэлээд сайн ажиллаж ирсэн юм а. 12-оос 16 оны үед. Тэр үед одоо шүүх хараат усаараа гадны байгууллагын дүгнэлтээр бол 50 ороод ирсэн байсан. Тэгээ одоо 16 оноос хойш өнөөдрийг хүртэл шүүх хараат ус байдлаараа 120-д орсон байна л да гадны байгууллагын дүгнэлтээр. Хараат ус байгууллагын дүгнэлтээр. За авилгад одоо 12-оос 16 онд бол 75-6-д байсан. Өнөөдөр одоо 111-т ингээд орсон байна. Тэгэхээр энэ үзүүлэлт одоо юу хэлээ гэдэг нь вэ гэхээр бид нар одоо хүлээлттэй сүлээлттэй хооронд л амьдарч байна л да. Үнэхээр одоо шүүх хараат ус болох юм болоо, шүүх хуулийн дагуу ажиллах юм болоо, тэр нөхцөл байдлыг үрдүүлж чадсан юм болоо, яг л одоо бүрдэх гэдэг нь л гэдэг. Тэгэл бүрддэг үү, болдог үү, боловс өнгөчтэй байт юм уу, хуультай байт юм уу. За хамгийн зөв зүйтэй сайн юм нь энийг сайжруулахын төлөө бас улсын хурлаас хууль тогтоомж гаргаад ингэж чадлаараа кичээгээд байгаа юм аа. Тэгээд энэ хүлээлт юу болохыг яах нь одоо та бүхэн л одоо шийдвэрлэх гэдэг юм л да. Эхнээсээ одоо өчигдөр сахилгын хороо орж ирээд яриад асуугаад асуулах асуугаа явасан. Сонсгол урсан. Тэрийг та бүхэн харсан баах, намайг юу асууж байгааг ч анзаарсан баах. За тэгээд би нэг хэд хэдэн асуулт асууя. Уулд нь бол одоо 50 хэдэн орж ирээд 20 хэдэн хүн энэ одоо байгуулсан ажлын хэсгээр шалгаруулад ингээд 6 хүн ороод ирчээ. Энэ 5 хүн л болох юм байх үү тийм ээ. Ийм юм байна. За ингээд 5 эмэгтэй нэг эрэгтэй ороод ирсэн байна. За миний харж байгаагаар бол за энэ одоо эмэгтэйчүүд хүүхдийн тэгш байдал бас жоохон хангагдмаар байгаа юм аа. Тэгжээж бас одоо тэр байгуулгаас зөв зөвхөстэй ажиллана шүү дээ. Тэгээ та хэдийн намтрыг харлаа бэ? Би та нарыг хэний ч танихгүй. За нэг 70 хэдэн оных нь байх шиг байна. Эмэгтэйчүүд нь. За энэ үед одоо яах вэ? Та нарыг сурж ирсэн энэ үед бол одоо зах зээл нэг маш нөгөө нэг юм шилжиж ирсэн юм уу үйлдэл. За ганц нэг хүмүүсийн хилээд байгаагаар бол алдагдсан үеийнхэн гээд. Бүгд л одоо эрвэх дэрвэх хоороо амьдрах гал ингээд оролдож ирсэн энэ үед одоо сурж ирсэн юм усуд байна. Тэгээ би юу асуух гэж байна вэ? Та хэд маань юу юм байна? Энэ Улаанбаатараас ер нь гарч үзээгүй усуд байшгүй. Тэгээл энэ хэдэн баашин дотор энэ жалах дотор ингээд хоороо явж ирсэн ус байна. Энэ намтрыг харж байгаа. Би тэр нэг эрэгтэйгээс бас юм хэлэх гээд байна. Та хэдэн маань юм хүн ажилд авч үзсэн үү? Чалинжуулж үзсэн үү? Ер нь шүүгчийг л ажилд авах гэдэг ус шүү дээ шалгаруулаад. Энэ одоо маш хариуцлагатай ажил шүү. Тэгэхээр ажил амьдралын ариун туршлагатай байх ёстой л доо. За яг бол сурсан мэдсэн юм ганц нэг хувийн сургууль төгссөн хүмүүс ч байх шиг байна. За мөш төгссөн хүмүүс ч байх шиг байна. За би улсын сургууль, хувийн сургуулийн нэг ялгаж салгаж хэлмээргүй л байна л да. Гэтэ сүүлийн үед бус улс орнуудад бол хувийн сургуулиуд маш сайн ажилладаг. А манайд бол гүцэж ясах уу та? За гамбат шүү.